сайн байцгаана уу? Хосын жорны нэвтрүүлэг маань эхэлж байна. За хосын жорны нэвтрүүлэг маань Монгол дахь бүх сайхан хосуудад зориулсан та бүхэн бэлтгэн хүргэдэг байгаа. За дээрээс нь бас удахгүй бас хосоо сонгох гээд ганц би яваа залуучуудад бас туршлага өгөх зорилгоор энэ нэвтрүүлгийг болов хийдэг байгаа. За тэгээд манай хосын жорд болоод гайхалтай хосууд маань орсоор ирсэн байгаа. За энэ удаа хүртэл бас гайхалтай сайхан хос маань ороход бэлэн болоод байна. За энэ хосыг манай дөлгөөнөө маань танилцуулнаа. За ингээ манай Монголын царайлаг нэгэн гэр бүл. За ингээ манай хосууд маань өөрсдөө танилцуулна. За хүмүүс бол хараад өөрсдөө таньж байгаа. Гэхдээ яг өөрсдөө ямар талаас нь танилцуулмаар энэ хоёр өөрсдөө сонгоод танилцуулаарай. За сайн байцгаана уу. За сайн байцгаана уу. За юуны өмнө хоёрыг ингэж урьж гоё нэвтрүүлэгтээ оруулж байгаа бид хоёр бас их баярлжээ. Баярлалаа. Сандра дэн бас юу яхаа сайн мэдхгүй байна. За намайг мөнх эрдэнэ гэдэг. За намайг Сарна гэдэг. Бид хоёр хоёлаа загвар өмсдөг. Тэгээд хоёул юуныг төстэй мэрэгжилтэй. Би болохоор хувц загвар зохион бүтээгч мэрэгжилтэй. Манай нөхөр болохоор компьютер график дизайнер мэрэгжилтэй юм хайхан байна. За тэгээд бас Монголын маань бас сайхан хүүхдтэй. Оо за тэгээд хүүхдүүд амбар төрүүлээ болсон аж төрөөд байж юм да. За нийслэл Улаанбаатар хотоос маань холбогдож байгаа учраас тэрвгээр бас сонир сайхан юу болж ийн цаг агаар яаж ийн тэр талаар нэг жоохон мэдээлэл өгөхгүй битээ. Өнөөдөр бол ер нь ол их хүүтэн байна өө. Бүүтгэл өдөр энэ шөндөө нэг засархчих шиг байна. Ааха. Тэгээ маргааш бас амралтын өдөр нэг өдөр амралтын өдөр бол таарсан баа. Тэгээс хүмүүс гадуур явж таарч ах шиг байна. Төвчөө бөглөө маш их байна. Сараас гаднаас бүгд төвчэрч орж ирлээ. За одоо нэвтрүүлгийн маань үндсэн асуултуудад оръё те. Тэгэхээр хамгийн манай одоо ихэнд асуудаг үндсэн асуулт юу вэ гэхээр анх хаана яаж тоо юм маань танилцж ийсэн бэ? За тэгээд бас бинийгээ харсан анхны тэр харсан тэр мэдрэмж юу байсан бэ те? Тэрийгэ ярьдаг байгаа. Тэр анх нөгөө Гон Кишмэрийн зургийн авалтанд танилцчихсэн. Тэгээд анх тэр чинь урд нь бол би мөгийг говийн зурганд орсон байсныг би харж ирсэн. Тэгээд дараа намайг тэмцчлээ гэдэг. Би ямар хүнтэй зурганд орох юм болоо гэхэд мөн манай хүний хэлж ирсэн. Тэр үед манай хүн чинь торог компани модель гэсэн. Тэгээд би тэр чинь анх автобусанд тэр яг нэг төр хурх руу зургийн авалтанд яваад тэгээд тэрэнд маш автуусан зур танилцчихсэн. Тэгээ анх бол надад бол хамгийн түрүүнд царай амар таалагдсан юм бүр хөл нь хамгийн их таалагдсан. Аа за хөл нүцгэн явж исэн юм автуусан. Үгүй аагүй юм болцлог хөлтэйхгүй. Аа шорттой. Манай хүн нэр Монголын шгшээ тавд хөл мөгцөн штэ мэрэгжлийн хөл мөгцөн. Тэгээ хөл нь аагүй юм болцлог. Тэгээ би тийм одоо эхтэн үн тийм болцлог хөлн дуртай. Тэр хөл нь надад хамгийн их таалагдчихсан. Аа за. Би бол энэ анх хүрэл анх харахтаа ямар гоё хүн бэ л гэж ярьж ирсэн. Шууд хэлээд бол. Тэгээ өмнө нас нэг Монголд бас олон зургийн олдно орж байгаа. Ер нь би ордно харж байгааг байсан. Тэгж анх удаа харж ирсэн. Тэгээл хүмүүс сэтгэл бол тэгээл хөөх ямар гоё хүмээл гэж хэлсэн дээ. Хамгийн их таатай бас яг муухай аштай гэж бодож ирсэн гэсэн шүү. Тэгээд жоохон ер нь аштай байна л гэж хэлсэн. Яагаад тэгж бодсон юм? Нүби нэг яг зураг авалтаа яг тий зураг авалтын дараа нь шоутой байгаад идэг. Тэгсэн чинь нөгөө зурагч нь мөөгийн тэр зурагчинд нь амар таалагдаад тэр энэ хоёр тэр нөгөө голын тийшээгээ зураг авахгаа явцсан. Би нөгөө шоу руугаа яарад идэг. Тэгээ хурдлаа чи ажил дуусаад чи яа хувийнхаа юм хийцгээ яваад байгаа юм бэ гэж би ууралсан байхгүй. Тэгсэн чинь дараа надад танилцчаад балер яжтэй юм бэ гэж бодсон гэж. Энэ нэг юм нэг усан дотор зураг байдсан шүү дээ. Усан доторх. Ааха. Гэжсэн бол тэр зургийг явахгүй хэвчээсэн. Аа зөв зөв. Ах одоо яг ингээд мөөгийн ханийгаа хараад ч гэдэг юм уу. За уулзад учирж явах хэвчтэй яг дурлж ийсэн тэр мэдрэмжийг нэг хуваалцаач. Яг ингээд хайр оч тэр бадарсан нэг жан гэдэг болсон тэр үеийг нэг хуваалцаж яриач. Яг хизээн байсан анх хараад уу аль эсвэл дараа нь уулзж явахтай юу те. Дараа нь уулзж явахтай л бүр яг мэдэрч эхэлсэн гэж юм хэлж болно. Тэнд дурлсан. Тэгээд тэрнээс хойш бас яг шууд бас нэлээд тэгээд хэсэг жоох хугацааны дараа бас чадлж эхлээд те. Тэгж яагаад уулзж эхэлжсэн. Танилцсанаас хойш бол нэг 5-6 сарын дараанаас тэр ингэж чатлж матлаад явуулддаг болсон. Тэгээд яг ингээд дурлахад хайртай болоход яг юу нөлөөлсөн бэ? Нөө жан гэдгийг л яриулах. Тэрийг л яриулах. Энэ бол тэгэл яг уулзаад утсан яриа хүний үзэл бодол хэл бүх юм яг бүхэнд нь би анхнаасаа амар татагдчих эхэлсэн. Тэгээ ингээд юмыг яг шудраг юу ч ингэ шалтурд чийдгүү бүх юм яг сэтгэлээсээ идэг юм замд би болмор хамгийн их татгцсан. Тэгээ дээрэс нь маш их гоё хаал идэг анхаал тэгээ бараг хатаад болно л. Аа. Хүмүүс л хаал хийж чаддаггүй гэж боддتي. Гэтэ би бол хаал хийж чаддаг. Яг нөхөртэй саалагч ивэл болно шүү дээ. Тийм ээ тийм. За миний хувьд бол би бол анх муугийг аюу тийм зөөлөн хараас нүдэнд аюу тийм дулаахан зэрэг байгаа гэдэг. Тийм аюу тийм одоо зөөлөн сэтгэл аюу татагдсан. Мөн аюу тийм хүүхдэд ийм хайртай юм би сайн мэдээ. Яг тийм нэг хоёр дүү том ахынхаа хоёр дүү байн хараал ингээл инцэг. Тэгээд би бодохдоо хэрэг энэ хүнээс хүүхдэд болоод өстой хөөхөн аюу гоё юм хүүхдүүдээ их зөв хүмүүжүүлж хүүхдэд хайртай хүн болохоор их зөв хүмүүжүүлж ингэх хүн юм байна да гэж би бодсон. Тэгээ ямар хамгийн таалагдсан гэвэл одоо яг одоо тийм дарамхан зам гэх юм уу? Айгүй дарамхан тийм далчгар тийм одоо дарамхан далчгар биш зам надад таалагдсан. Тэрэнд нь л татагдсан баг та тий. Гэхдээ хамгийн татагдсан бол тэгээд хөл байгаа шүү. Хөл байгаа. Мэдээж нүүр мөдтэй юм даа хамгийн таалагдсан. За. Жохон сандраад явдсан юм. Зүгээр. Заавал анхудаа ингэж ингэж би өөнийхөө талаар ярьж байгаа болохоор бас ийм юм байна. Аа. За тэгээд чатлах санаа хинээс гарсан бэ? Хамгийн анхны чатын мессеж юунаас үүдээ хин бичсэн бэ? Нэг агентлагт орсон. Өнөөдөр хоргоос Монгол модерл руу орсон шүү дээ. Тэгэл тий угаасаа тэгэл таньж бандаг ингэсэн байсан болохоор тэгэл найзууд шиг байдаг байсан. Тэгж байгаа л яаж яасан тий. Анх одоо за хоёлаа ингээд үерхийч гэдэг юм уу тий? Тэр сандлыг тавьж аа хоёлаа уулзаач гэдэг юм уу? Тэр сандлыг тавьж ис тэр мөчөө нэг эргээд дурсахгүй юу? Нэг арай уулзчихсан юм аа. Тэгсэн чинь яг унтаач гээл мессежчсэн. Ирчихсэн гэдэг яа. За би бичсэн. Би олоныг чатлсаар гал. Тий харгуй шин яг нэг 2-2 үед үлдээ би найр өрхгүй. Ингээл фэйсбүүкээр ингээл хүмүүстэй бичээд ингээ байжсэн чинь нөгөө хүмүүс нь онлайн аа хүмүүс харагддаг шүү дээ. Энд чинь мөгий байжсан байхгүй юу. Тэгээл чи унтаач юу хийж харгуй шин гээл. Би бас унтааг нойр нүрээг бас ингэ байжсэн. Тэгэл тэрнээсээ шингээл арай өрнөөл ингээл хэрэгсээр агаал. Тэгэл кино үзэх үү хаалт дарах уу гэж хэлсэн би. Тэгэл анхдаа яг нэг би ч нөгөө эмигиндээ байдаг гэсэн юм чи анх ирээд удааг байсан. Тэгэл тэрнээсээ дандаа эмигиндээ байдаг гэсэн. Тэгэл орчноо хаа 5 дахь сургуулийн хажуудлын байрны гол байдаг юм саад. Аха. Уулзчихсэн яг тий. Хар хүүтэн. 5 сарын дундуур байсан. Гэхдээ амар хүүтэн хаврын өдөр байсан. Тэгж өгөх гээд дэлхийн ирнэ хоёлыг хамт баймаар яваад үлдэж өгөх гээд яг тэгж уулзчихсан. Аа. Тэгэл тэр уулзалт болоод их зүйлийг бас цаашдын юмыг шийдэж өгсөн байж тээ, тий? Тий. Тэгээ өгөө тэгэхэд аяг өөрх юм. Намаа ингэсэн. Тэгээ би ингээд айгу ингээд харсан чи айгу намайг үнсчүү. Аа. Ямар санаа. Баав юу ашиг саний жоох 10 жил бэлдсэн нэг хүн ичтэй нэг тэд зам дээр уцаад очсон юм шиг айгу гиндүүлж үнсчээсэн шүү дээ. Аа. Ингээд харсан чи уруул нээж мэдээ. Аа. Кино шиг юм болсон шүү дээ. Тэгэж үнсчээсэн. За. За одоо тэгээд бас нэг манай нэг дараагийн үндсэн асуулт нь юу вэ гэхээр одоо ингээд тоо ирч бас тодорхой хугацааг одоо хамтдаа амьдраад за өр хөвгүүдтэй болоод өнгөрөөчлөө тий. Тэгэхээр мэдээж одоо ингээд танийгаа санах ч юм уу эсвэл ингээд гинт ингээд бодохоор нэг гоё дурсамжтай уууд ингээд хамгийн түрүүнд орж ирдэг шүү дээ тий. Тэгээд хоёрын хувьд ямар уууд одоо ингээд шууд хамгийн түрүүнд бодогддөг вэ? Хамгийн их сэтгэлд үлдсэн дурсамжтай өнгөрүүлсэн тэр хугацаагаа нэг дурсаад ярихгүй юу? Миний хувьд бол хамгийн дурсамжтай мөчл яг хүүхдтэй болсон тэр өдөр яг нөө би чинь амар тэгээ нөө нэг өөрөө төрч чадахгүй нэгэд хагалгаагаар төрчихсэн. Тэгээ тэгэхэд би аимхаад энэ хүн ч бас айцсан байхад нь би нөө нэг хагалгааны өрөөлө дагуулж орж исэн. Тэгээ намайг төрж байгааг харж исэн. Тэгээд гарч эхтэн хүн ч нөө тийм их юу юунд төрөх юг харах айгу дургүй байдаг гэдэг штэ. Тэгээд тэгсэн ч гэсэн зориглоод орсон тэр одоо тэр ухаан алдаж унтж исэн гэсэн шүрмсэн татаад зориглож орсонд би амар баярлалтай. Тэр өдрийг би тэгээд манай хүүг авчраал хүлийнх нь гарынх нь хурууг тоолуулаад тэр мөч надад хамгийн их доолт бодогддаг, баярлалтай. Миний хувьд ч гэсэн яг анх аа болсон яг тэр өдөр бол хамгийн борсомжтой хамгийн сайхан өдрөөсөө. Тэгээд дахиж ороод манай ч нэг кесараар төрсөн. Тэр нэг алгааныхны өрөөний яг нэг цогоор тавиад зогсчихсэн чинь яг зүсэл ихлээр яг нэг жоохон цус гараад ихсэн. Шууд ингээл хамгийн сайн боллоо. Зүрхэн цохилбор гэл амар хурцсаал. Тэгэл яг ингээл минут хэлтгээр бараг харгуулж байна. Тэгэл өөрийнхөө хамт төшөл тэгэл заа уншлахгүй юм шиг. Аха. Тэгэхээр хүүхэд гарч ирэх бүх процессыг харсан юм уу те? Тэ энэ бол харсан. Тэгээ манай хүүхэд чинь бас юу яагаад айгүй удаа намайг айгүй удаагаад ирсэн байхгүй нэг хүүхэд толгойн энэ дээрээ тэгээ гарч ирэхгүй. Тэг ингээд эргүүлээл исэн гэсэн. Би болохоор зөв ингээд хөдлөөл байгаа юм чинь. Яагаад байгаа би мэдэхгүй байна. Ингээд хаалттай. Тэг ингээд хөдлөөл исэн. Тэгэл тэгж тэгж байгаа чимээгээ аваад хаа би одоо гарч ирээгүй л байгаа юм бах та гэж бодоод эмчээсээ асуусан. Манай хүүхд яасан юм бол гайгүй юу гэ би нүг санаа зовж байгаа шүү дээ. Тэгсэн гоо гайгүй аль түрүү даваа явцсан шүү дээ. Хүүхд ч ойлтгүй юм уу гэ. Би чинь тэнцээ өнөө бас нэг ухаан алдах гад юм чинь бас даралт мал ингээ унд юм бэ. Тэгсэн чинь тэр ихэд бас харсан байгаа. Бүгдийг ингээ хараад ингээ эргүүлээл хэсэгсэн. Тэгж гаргад юм байлээ гэд бүгдийг харсан байна. Тэгээс нөгөө доош нь ингээ харуулаад бичлэг хийсэн. Доош нь харуулаад хөх манай хүүг ингээл барьж яваад хамар амнаас юм сорвуулсан чинь гинт өссөн гэсэн. Тэгсэн чинь би нөгөө нэг удаад байсан чинь бас санаа зовж юм уу гэсэн. Тэр хамгийн амттай айцтай бүгд урсамжтай өдрөөсөн гэх юм. Тийм байна. Яг тэр үед л яг жинка аав болсон. Нөгөө жинка ээж болсон байж шүү дээ, тийм. Амар зовсон. Зарим хүмүүс ч болохоор тэгээд төрсний дараа ингээ харахаар ингээ би ч босч чадахгүй байх чинь хүүхнүүд ч нөөс хүүхдээ төрүүлсэн ингээдсэнд явж идэв байл. Би ч өөрийгөө яаж яг тийм байт юм биш үү? Одоо өнөөдөр хүртэл хамт байсан хугацаанда биевиндээ маш их талархдаг зүйл дээр одоо олон хүмүүс үзэж байхад бүрийг нэг ялангуяа биевиндээ хамт байхдаа ингээл хайраа баярлаа гэл ингээл жижиг сэжиг зүйлээр хилчдэг те. Гэтэ өнөөдөр яг зөндөө олон бас найз нөхөд чинь гэр бүлийнхэн чинь үзэн магадгүй ирээдүйд хүүхдүүд чинь үзэн. Тэгэхээр биевиндээ хамгийн их талархаж явдаг зүйлээ. Миний хувьд бол хамгийн түрүүнд бол мэдээж ийм хоёр хөрх хүүхдтэй төрүүлж өгсөн би аль маш их баялдаг. Баярлалаа. За. Бизнеснаас ялсан ч миний тал зогсдог, ялгцсан ч миний тал зогсдог. Юу ч болдсон ямар ч байсан миний ард байж идэг хандаа бол би бол маш их баярлж явдаг. За. За миний хувьд бол мэдээж бас бүх юмн дээр дэмждэг одоо адилхан загвар өмсдөг бол бас миний мэргэжлийг бас бүгдийг дэмждэг ойлгодог. Тэрэнд нь маш их талархдаг. Мөн одоо битээр одоо энэ өөрсдийнхээ гаргасан брэнд төр хоёлаа ингээм хамт ажиллаж байгаа. Одоо бүх миний гаргасан одоо юмн дээр гаднах загвар бүх юмний загварыг одоо манай хүн ингээл гаргадаг тий. Бүх юмн дээр ингээд тусалдаг. Тэрэнд нь би амар их баярлалтай. Дээрээс нь одоо хоёр хүүхэдтэй мундаг аа байж чаддагт нь би баярлдаг. Манай найз нар хүртэл их гайхдаг. За жишээ нь хоёр хүүхдээ хоёулыг нь өртөг өвдөг гаас харч чаддığım уу? Хоол хийж өгч чаддığım уу гэж хүмүүсээ бүгд тэгдэг. Манай хүмүүс төгөөдгаа бүр памперсын солино, усуудын нугаан бүгдийг хийдэг. Тэрэнд нь би маш их баярлж явдаг. За баярлалаа. Энд чинь хамгийн чухал шүү дээ. Би биенийхээ ажлыг дэмжиж нөгөөдхөндөө ажиллаа хийх тэр цаг завыг гаргаж өгч ийн артлыг хариуцж ийна гэдэг чинь хамгийн том одоо тус дэм болж байгаа шүү дээ тийм. Яг эндээс ойлдуулаад ингээд нөгөө хасуудын донд янз янзын ойлголт өгдөг юм билээ л дээ. Зарим нь болохоор гэр бүлээрээ л ингээд байгаад хамтдаа цагаа гаргах хэрэгтэй гэж үздэг. Зарим нь болохоор биевиндээ өөрийнх нь бас хувийнхаа хөгжилдөө зарцуулах цагийг гаргаж өгөх хэрэгтэй гэж янз янзын ойлголт өгдөг юм л хүмүүс. Та хоёрын үед биевиндээ хэрхэн их цаг гаргаж өгдөг вэ? Эсвэл гэр бүлдээ бас хэрхэн цаг гаргадаг вэ? Тийм. Цаг гаргалтын үедэр тэр бол байнга л хамт байж идэв шүү дээ. Тэгээ ер нь бол би бол нэг өдөртөө 7-4-5 өдөр бол нэг 2-3 цаг бэлтгэлтэй явдаг. Тэрийг бол бас маш их дэмждэг. Хөл өмнөхийн бэлтгэл шигшээ. Тэгэл ерөнхийдөө бол нэг хоёр тал зураг авалттай бол таймсэл хоёлаа хамт болж таарна. Тэгэл мэдээж яг хүүхдтэй хүнд харуулах уу гэхэл яг хамгийн ихний асуудлыг тэндээс үүсдэг л дээ. Тэгэл хоёрлох ээж байрал ингээл тэгэл зөв хүүхд тардаг хүн аваад тэгээд ер нь бол бэбиндээ бол аль болох хийх ёстой юм а хийх ажиллаа хийх цагийг нь бол гаргахыг бол хичээдэг. Тэгээд нэг нь ажилтаа байхад бол нөгөөх нь бол гэрээ гэртээ хагаад гэрээ дагаа хүүхдүүдэд хараад ингээ байдаг. Тэгээс яг Сая би өөрсдийн ажлын онцлог болохоор тэр яг л ижилхэн байт юм байна. Одоо чи хийх ёстой, би хийх ёстой гэхгүй яг л миний хийдэг юмыг муу гэж хийдэг, муу гэдэг юм биш би хийдэг. Тэгээ одоо бас нэг өөрсдийн яг хүний дараас нь ажиллаагүй хүн хаймаа хийе явж байгаа болохоор нэг амралтын өдөр ч гэсэн ерөөсөөр амрах завгүй ажиллаж байгаа. Тэгэл ямар ч хэлсэн тэгэл одоо гэр бүлийнхаа юу ч алдахгүй хамт байх үедээ байна. Би гэр бүлдээ цагаа зарцуулна, ажилдаа ч бас цагаа зарцуулна. Ер нь аль тэгэл бүх юм төлөвлөл хуваарлал. Бас нэг та хоёрын бас хэдийн зорилт яг юу вэ? Энэчнээс манай залуу хосууд маань тэр дундаа залуу гэр бүлүүд маань ер нь гэр бүлээрээ гэр бүлийн зорилт яг юу байх ёстой юм те хүмүүс яг юу төлөвлөлтөө юу зордгийг гэдгийг бас харж авдаг байгаа. Тэгэхээр та хоёр нууц биш болвол те яг юу төлөвлөж гин өөрсдийнхөө амьдралыг 5 жилийн дараах 10 жилийн дараах амьдралаа юу гэж харж гин энийг нууц биш бол хэлж болох уу гэж асуух гэх те. Хамгийн түрүүнд одоо хүүхдүүдээ л зөв хүмүүжүүлэх. Нэгдүгээр одоо манай хүүч 3 жилийн дараа 3 жил чи маш богино хугацаа 3 жилийн дараа их сургуульд орно. Одоо нас битээ ямар сургуульд оруулах уу, яах уу, ийх үү гэд одоо ингээд мөнгөний цуглууд ингээ хилцэн байгаа. Ямар сургуульд оруулах уу те улсын сургуульд оруулсан те хувийн сургуульд оруулсан ингээд бүгдийг одоо нас ингээ төлөвлөж явж байгаа. Тэгээд 3 жилийн дараа бол хүүхдээ хамгийн түрүүнд зөв одоо маш гоё одоо сайн сургуульд оруулах. Тэгээд мөн одоо өөртөөхөө энэ одоо ажлаа дэвшүүлээд одоо гадаад руу гарах тийм мөрөөдөлтэй. Тэгээд тэрний хавьд бид хоёлаа одоо ажиллаж байгаа. Монроос ал өшөө бүр дэлхийд гарах, өшөө олон ингэж яах. Өшөө олон бүтээгдэхүүнтэй болох, өшөө одоо бүр ингэ салбарлуулаад хүүхдийн хувцсных, эрэгтэй хүний хувцсных тэгээд ингэж ер нь аль тэрийг л хөгжүүлэхэд тэрэн дээр л анхаарч ажиллаж байгаа да. Гадаадад очиж амьдрах бас мөрөөдөлтэй. Амьдарч үзэх. Тэгээ хамт гадаад очиж би ч өөрөө Японд 12 жил амьдарч ирсэн. Тэгээд миний тийш явъя гэж ятгаад байгаа тэгээд юм чи бас явж үзээгүй болохоор үгүй явж үзсэн л дээ нэг амьдарч үзээгүй болохоор жоохон төсөөлөгдөхгүй байгаа юм шиг байна. Би болохоор хүүхдүүдийнхаа нэг эрүүл юу бодоод нөгөө нэг утаанаас хүүхдүүдээ жоохон хол байлгуулсан хэсэгтээ нэг эрүүл хоолтой газар бас байлгуулж үзэх тийм бас мөрөөдөлтэй юм. Бодолтой, зоригтой байгаа. Тийм бодолтой тий. Та хоёрын одоо нөгөө шууд хасын харилцаар байгаа шүү дээ арчи. Хасаад юм чинь мэдээж хүн болгол хоорондоо үйл ойлголцоо заримдаа бол ингээл мэдээж мууталцах үе гарна, сайн дах үе гарна. Янз янзэл харилцаа үүсэж байгаа шүү дээ. Тэгээ энэ бүх явцад мэдээж та хоёрын хувьд одоо ингээм хамт амьдарсан хугацаа нийлснээс хойш хугацаанд та хоёрын өөрсдийн чинь нэг юм хувийн хосын жор мэдээж гарсан байж таарах. Тэгэхээр та хоёрын асуудлуудаа яг ямар аргаар шийдэж байгаа вэ? Хэрхэн туулдаг вэ? Тэгээд ярилцаа мэдээж муудалцгүй зөндөл гарна. Тэгээд тэгэл бас хоёлаа нэг уур аюу хурдан гарч гадаг хүмүүс. Тэгэл чи намайг чи өөрөө намайг дээвстэй би дээвчээд гэсэн үстэй гэл. Яг тэгээс сүүлд нь хойлоо тайвшир хараад тийм ээ тийм ээ би уучлаарай за тийм ээ би яг л тэгэж л яддаг шүү. Тэгтээ мэдээж муудалцгүй хос гэж бол мэдээж байхгүй. Гэхдээ муудалцаад яг ингээд үгээр ойлголцоод чи ийм юм дээр буруу байсан би ийм юм дээр буруу байсан тийм л хоёлаа би өөрсдийнхээ бурууг ойлгоод ингээ би ойлгоцсон байгаа юм би бас ойлгоод гэдэг ингээд хоёлаа ингэж ярилцдаг. Дараа нь тэгэд гол нэг хэлсэн ш нь нуудалцахгүй асууд гэж байхгүй гэдэг. Тэгээ миний бодлоор л дараа нь ямарсан одоо сайн тийм нэг сайн ойлголцож ярилцах хэвээр болов гэж боддог. Тэгээ нэг тийм үг гэдэг нь буцаж татахаалга сав битээс авч гараа гэдэг үг гэдэг шүү дээ. Үүнээс энэ хоёр хүүхдийн төлөө ингээл хамтдаа насаараа амьдрийгээ сонгосон хүмүүс учраас аль болох л гэж ойлголцож ингэж байхыг бол хичээдэг. Тэгээд бас энэчнээс нэг гоё бас шинэ юм гарч ирж байна л да. Манай Орос хос болгон хэлдэг иймэрхүү одоо үл ойлголцох ч гэдэм санал зөрөлдсөн үедээ бүгд одоо ярилцаж нэг ойлголцож ингэж зөвлөдөг. Дараа нь хамгийн гол нь уучлалт гуйх. Энэ өөрөө бас айгүй гоё тийм гэр бүлийн те соёл юм болов ойлголцоод Заавал бие биенээсээ уучлалтгүй хэвээр. Энийг бол бас хосуу болгон хилээд илээ. Тэгэхээр тойр маань үргэлж хэлж, тэгэхээр манай үзэж байгаа хосууд маань бас ойлгоцож болно. Ойлгосныхоо дараа бие биенээсээ заавал уучлалтгүй жагаараа. Энэ бие биенээ харилцааг улам гой бат бэх, улам бие биен рүүгээ тэмүүлэх сэтгэлийг төрүүлдэг юм шүү гэдгийг бас хэлмээрээ тийм. За. За тэгээ одоо бас нэг дараагийн нэг чухал асуулт нь юу вэ гэхээр одоо энэ хэсэгт би их дуртай. Тэр бүр хоёулаа их дуртай болчиход байгаа. Тэрний юу вэ гэхээр би бидээ амлалт өгдөг хэсэг байгаа. Тэ? Амлалт өгдөг. Тэгэхээр яг энэ цаг мөчид заавал одоо нэг том юм амлаад байх шаардлагагүй эсвэл амлалч бас болно. Гол нь тэр амлалт бол яг насан туршдаа би одоо тэ энэ амлалтанда хүрч чадна гэсэн тэр амлалтыг бол бас өгж болно. Амлалт өгдөг хэсэг байгаа. Яа, яасан юу вэ? За би ямар ч лсэн нөхөртөө бүх зүрх сэтгэлээрээ хайртай. Би бол нөхрийг одоо насан туршдаа хайрлаж тий одоо өвдөж муу ярлаж байгаа. Гэтэ ер нь хөшигдсэндээ бид халамжаа эзэж бууруулахгүй байнгын одоо халамжилж хайрлаж одоо 50, 60, 70-аас хүрсэн ч гэсэн яг хажууд нь бүр яг энэ хэвээрэл ингээд чамайг хайрлсан сэтгэлээрээ хайрлаа тий ингэж байна гэж хөндлөж байна. Ямар гоё бай. За. Тэгээд мөн дахиад 3 хүүхэд төрүүлж өгнө гэж амлаж байна. Ямар гоё мундаг юм бэ. Нийтээ 5 хүүхэд шүү дээ тий. За. Ер нь одонтой ээж болох юм биш үү? Ямар ч зүйл одонтой болох юм байна. Тий. Эс 5 хүүхэд бол гөрөөдөлтэй. Аа. Тий. Миний хувьд ч гэсэн бол одоо ингээд юу ч тохиолдсон, юу ч болж исэн зөвхөн одоо чинийхээ талд ингээд үргэлжийн тал зогсож тий. Ингээд үргэлж хамтдаа хизээч одоо ингэж хөврөхгүй бүх хайраа ингэж зориулна гэдгийг амлаж байна. Насан туршдаа хажууч нь байх амлаж байна. Тэгээд үр хөвгүүдийнхээ сайн аав болж сайн хань байж чадна гэж хэлье. За ямар мундаг юм бэ? Бид хоёрын амлалтуудыг сонс амар дуртай. Тий. Тэгээд энэ амлалтуудыг сонсохоор хасаад нүднээс нүртлээ ингээд жигнээсээ яг үнэн харц яддаг байхгүй тий. Тэр мэдрэмж нь нүртэл битээрт мэдрэгддэг байхгүй. Тий. Энийгээ дуусны гадаар өвшөө тэгж хэлмээрээс ингэж яг толгойд орж ирнэ. Энд сандраад бас нүрээ. Хатдгүй байна. Аламтаа. Ийм асуулт ирнэ гэж юусоо бод мэдээг байсан юм. Аха. Яг дуусныхаа дараа өө тэгж хэлсэн байж тээ. За, биевийнхээ хамгийн хайр хүрэгдэг. За анхны биш одоо яг өнөөдрийн байдлаар биеийнхээ хамгийн хайр хүрэгдэг арга шин ч юм уу үйлдэл ч юм уу тий. Манай хүн амар их ш. Амар их хайрлаа. Мөн яа. Окей, амар яг жоох хөвчих болж эхэлтив. Миний хайр бол нэг юм манай хүүхдээс бараг жоох юм шиг болж эхэлтив. Тэрийг бол хинч мэдэхгүй л тий. Тэр нэг аяг хөөрхөн аяуд юм жоох хөвчих эхэлдэг. Би ч өөрөө тэгэж амар эхлүүлдэг. Өөрөө ч бас эхэлдэг. Одоо ч гэсэн ер нь бол ялгаагүй. Адилхан бас өөрөө эхэлдэг бодлоо ярьж байгаа. Би ч гэсэн эхлээд тийм тэгээд бас хүүхдүүдэд эхлүүлээ. Хүүхдүүдтэй тоглоо ингэ байж байгаа тэр мөчөл надад амар тийм маш их хайр мэдрүүлж гаджиг авчирдаг. За би одоо бас нэг сонио асуулт сонж явах маш хэрэгтэй асуултыг бас та хоёроос асуумаар байна. Тэр нь юу вэ гэхээр аа болоогүй байх үе мөөгүй те сарна одоо аа болсны дараах ээж болсны дараах өөрчлөгдсөн тэр өөрчлөлтүүдийг хэлээч те. Миний одоо хувь хүний чанарт те юу өөрчлөгдсөн бэ? Тэгэхээр магадгүй одоо удахгүй аа болох гээд ээж болох гээд байгаа хосуудад энэ өөрөө их чухал те. Тэгэхээр одоо яг дөнгөж аа болоход дөнгөж ээж болоход энэ дээрээ аюул анхаарах хэрэгтэй. Аа яг гэж ирэмсэн байж ах үедээ эсвэл бол аа болог ээж болог байхдаа нэг тэгэндээ бодож исэн чи шал худлаа юм байлээ шүү тэргээл тий. Нэг тиймэрхүү юмнуудыг нэг ялгаануудыг нэг хэлж өгөөч. Миний хувьд бол ер нь бол бүр амар өөрчлөгдсөн. Ер нь бол маш амар тий маш их өөрчлөлт гарсан. Тэгээд ер нь аль тэгэл гэр бүлтэй болно гэдэг чинь нэг утгаараас нэг уулздаг хүнтэйгээ уулзгаа болж ийж те очтой газраа очихоо болж ийж тоглодог юмаа тоглохоо болж ийж иддэг юмаа идэхээ болж ийж дота тэгжээж бас одоо гэр бүлийн аш ингээд цааш нь авч явах өшөө ингээд амжилтанд хүрэх зам руу орох юм шиг санагдсан. Одоо л ер нь бол бас ингээд хит юм цагаа үрж те ингээд явхаа бол бүр ерөөсөө болсон. Одоо бүхэл одоо зав цаг бүх юм аа бол одоо гэр бүлтэй ч юм уу эсвэл ажилдаа ч юм уу ямар нэг юм чухал юмд л одоо ингэж энэ хоногийн 24 цагийг ямар зарцуулахыг амар их тэгж хичээдэг болсон. Тэр нь бол нэг хүмүүс угаасаа тэгэл хоёр хос хоорондоо хамт байхын тулд тэгэл бие биенийхээ төлөө бол угаасаа маш их өөрчлөгдөх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгэхгүй бол нөө ингээл яг ингээл анх ямар байсан тэр чигээрээ ингээл нэгэнд байгаад ангууд нөгөөт нь бас тэрнгээрээ байх гэдэг ч юм уу ингээ интернэс нүн зөрчил хэрүүл гардаг юм шиг. Тийм болохоор нэгнийхээ нэгнээс өгсөж байгаа юм сайн ойлгоод бие биендээ ингээд уусаад бас ингээд бас нэг хөндлөө бас өөрчлөгдөх хэрэгтэй юм шиг ойлгож өөрчлөгдөх хэрэгтэй юм шиг зөв талаас өөрчлөгдөх хэрэгтэй юм шиг санагдав. Байгаар минь хайрал гэж хүмүүс тэгээд өгдөг шүү дээ. Байгаар байл гэхдээ мэдээж яг 100% perfect bank гэсэн хүн байхгүй шүү дээ. Хүн болгонд л аллаа дутагдал байгаа. Тэгээд ер нь хүн хүүхдээ болоод ирэхээр хамгийн түрүүнд хамгийн нүг төлөө амар завгүй болд юм байна. Тэгээд өөрөө бас завтаа байхыг зүгээр суухыг хүсгээ болчтой юм байна. Ягаад тэр хоёр хүүхдээ бодоод ирээдүгээ бодоод одоо энэ хоёлаа л ингэж энэ хүүхдэд үлдээх юм а хийх ёстой юм байна гэдгийг ойлгодог болт юм байна. Урд нь ч бас би тэгэл барыг гэртээ уцаа гайжаал нэг каст одоо шоу моонд орохоор бол тэрний явчаар гэртээ ирээд л найз нартайгаа ингэж явдаг байсан. Одоо би барыг найз нартайгаач уулзах цаг зав багассан. Гэхдээ тэглээгээ тэр чинь бол муу юм биш. Найзлах нь найзлаа, найзлах ойлгохгүй нууд нь тэгээ бас яваад өгдөг бас тийм юм бас байд юм билээ. Тэгээ муу тэгж гарч орхон ч багасдаг тий. Ялангуяа гэртэл ингээд баймаар юм шиг санагдал. Гэртэл хүмүүсийг авчирмаар санагдаад гэртэл гой хоолыг л найзгаа гэртэл дайлах нэг тийм л болчтой юм байлээ. Тэгээ нэг манай хоёр хүүхэд чинь хоорондоо айгүй ойрхон төрсэн. Тэгээд бид чинь ялангуяа нөө охиныг төрснөөс хойш байнга ингэ сандрастай гэж одоо яг хөлий тэр дэгнэ гэж нэг байнга юм олзоостой ирсэн нэг байнга хавэлцэн. Тэгээд би нөө хаяа нэг эрдэнэт рүү ч юм уу одоо ингэ өөр уламжлалаа нэг аялын тоглолт моглолт хийгээд тэмцээнд явдаг. Тэнгүүд чинь эхнийхээ нэг 2 3 оны бүр ингэ зүгээр суугаад очиж сонин санагдаж чинь бодлоо орно гээл зөөр ингээл сонин санагдал орой унтахтай ингээл яах вүлээ хүүхдийн сүүл нэг бодлогоо чи нэг бодлын юм сонин юм шиг тэгэл нэг 2 3 хоног ингээл чөлөөтэй ингээл завтай байсан ч гэсэн буцаал нөгөө хүүхдүүдээ санаал нөгөө нэг еврогоо хордон буцаа очмаар санагдал эхэлчихсэн. Ээж байж яах вэ? Ганц өдөр авчлаа юм уу те явуулангуудаа хоёрхан цагийн дараа санан тэр байж. Бүгдээ нэг имэдэр нөгдөг ч юм уу. Тэгэл хоёлаа кино үзэл гэртээ байгаал нүгт маргааш өглөө нь босон гутай бүрийгээ санаал боли хордон хүүхдүүдэд авчсан. Сая энэ жилийн ихэр бас тэр гадагшаа ажиллаар явсан. Тэгээд гисэн ч мэтэр шин өглөө 11 хүртэл унтсандаа бүр гайхаад байгаа юм чинь. Жишээ дандаа 7 болоо тэгээд шин бол одоо бол манай хүн сүүн тэгээд шин босож одоо нэг нас 5 сартай штэ багна. Тэгээд шин 2 цагт болсон тэгээд 6 цагтсан тэгээд 8 гэ босоо тэгээд шаваагаас уучна. Тэгээд унтна гэж байхгүй. Тэгээд тийм газар очиад зүгээр ингээ унтж байгаад бүр гайхаад юм хийх ёстой юм шиг ингээ санагдаад идэв. Бүр амьдралыг хөвшил болоод тий. Тэрнээ бүр ингээ гол нь тасцсан. Нэг хэцүү санагтай болсон. Тийш тий. За тэгэхээр манай бас хосууд маань тэр дундаа яг одоо анхныхаа хөвгтийг үлгэдэж авах гэж байгаа хосууд маань маш сайн чагнж авсан байхаа гэж бодчих тий. Та хоёрын зүгээс одоо дөнгөж шинээр хос олж байгаа шинэ асуудал. Та хоёрын зүгээс одоо зөвлөх юм бол анханасаа тэгчээрээ тэгвэл зүгээр юм байлаа шивч гэдэг юм уу эсвэл хосын харилцаанд бас тэгээрээ ингэрээ гээд нэг санал болгох зүйлүүд байл тийм. Энэ тал дээр би бас нэрээ хэлье гэж боддог. Яагаад тэгэхээр одоо айгүйх тийм одоо югдвлээ өрх толгоолсон ээж айгүйх олон болцсон. Ганц би ээжүүд тийм болохоор би анханасаа одоо зэрэг хүнээ зөв сонгоосоо гэж би залуучуудад хэлмээр санагддаг. Яагаад гэхээр сэтгэлийн хөөрлөөр дурлцлаа, хайртай болцлоо гэж тэгдэг. Тэгээл жирэмсэн болцдог. Тэгээд тэр хүүхдийн ирээдүй ингээд одоо хэцүү болоо явж штэ тий. Би ч бас нүг айлын ганц ихээс айлын ганц. Тэгээд манай аав зөөс 2 настай салж исэн. Тийм болохоор би тийм амьдралаас айгууд одоо би аавтайгаа уулздаг л да. Ээжтэйгээ хамт гэдэг аавтайгаа уулздаг. Тэгтээ яг багасаа одоо нийлчээсэ гэж айгуух мөрөөдөж одоо өнөөдөр одоо хүрсэн гэх юм уу. Гэхдээ том болсон хойно би одоо яг үнэхээр ингэж хүнээ зөв сонгох ёстой байна. Тэгэхгүй л ингэ таарахгүй хүмүүс хоорондоо ингэ сэтгэлийн хөдлөөр ингэ ингичгээр хүүхдүүд голд нь хэцүүдд юм байна. Тийм болохоор одоо залуучууд байна одоо тэг хичнээн одоо гарч орох дуртай байсан ч гэсэн битээ тэгэж сохтдож юм байна. Тэлийн хөөрлөөр битээ тэгэж яагач ээл гэж би хэлмээр байна. Чухал юм сэтгэлийн хөөрлөөр битээ хандаарай тий. Энд чинь бас өөрийнх нь ирээдүй хүүхдийнх нь ирээдүй ингэ хэцүү болчихж байгаа гэсэн үг шүү дээ тий. Ер нь бол хүүхдтэй бас зурс дараачих нь бол ер нь л ерээсээ өмнөх нь бол ирчлээ. Ер нь шууд илхэд бол ундах талаар бол зөв шууд марцсан дээр үлд гэж бол хэлсэн. Өглөө бол нэг эсвэртэл ч юм унтвал барыг их юм болно тий. Тэгэл иргэд бол өөрийгөө амар сайн бэлдэх хэрэгтэй гэж байна. Тэгээ гол нь хүүхд жоохон ялхахт нэг ээж нь их амар ядардаг. Тэгээд тэрнээс олж бас жоохон муухайштай болох тохиолдол ч байна. Тэр болгон дээр тэгэл эр хүнлэг төвчж бас айгүйх одоо ойлгож тийм залгуучч орхиж явдаг штэ тий. Тэрийг ойлгохгүй яг юу өөрөх ёстой одоо өөрөх ёстойгоо ойлгохгүй одоо ингээд ячдаг. Нэг нийтлэр хитэн жишээ ол сонсоод бол нэг эхнэрээсээ үүдээ технэртэйгээ таарахгүй биш баг нэг аа бол хариуцлага хүлээж чадахгүйгээс олж аюух цогцсон тохиолдол аюух харагдсан л та. Тийм болохоор энэ бол өөрөө бэлэн болсон үедээ л одоо жишээлбэл бэлэн болсон үедээ аа болж тэр хариуцлага руу ороорой. Тэгээд хэрвээ чи өөрийгөө бэлэн болоогүй байна гэж бодох юм бол тэр одоо харагшин тавиараа өөрийнхөө нэг бас хийж өөрөө ихлэ төлөвшөж өөрийн гэсэн одоо өмнөд зүйлээ өөрөө бий болгож тэгснээр дараа болоорой гэж хэлмээр байна. Тэгээс нэ өөрийгөө хөгжүүлсний дараа эсвэл тий гэр бүл авч явах болоогүй байвал өөрийгөө хөгжүүлээд одоо эхнэр хүүхдээ авч явах хэмжээний болцоод тий тэгснийхаа дараа одоо дараагийнхаа дэвлэл рүү орсон дэв болж байна. За энэ бол маш чухал тий. За ерөнхийдөө бол болчлоо. Тий. Үндсэн асуултуудаа асуучлаа. Тэгээ тойлтоос одоо ингээд нэмээд бас хэлэхэд одоо яг Улаанбаатар хотод амьдарч байгаа тий ер нь бол залуучууд маань нэг тийм гадаадд амьдарч байгаа гадаадд амьдарсан хосууд эдгээр ингээд харахаар нэг амьдрал нь Монголд байгаа хосууд эдгээрээс бас нэг арай амьдралын хэмнэл эдгээр өөрчлөгдсөн. Тэгээ битүүр бас энд байгаа гадаадд байгаа учраас бас энд байгаа залуучууд маань эргээгээд Монголд очоод амьдрийг эдгээрээс нэг тийм бодолтой хосууд эдгээр зөндөө байна л та. Тэгэхээр хоёр одоо яг Улаанбаатар хотод амьдарч байгаа яг залуу хосуудын төлөөлөл учраас тэр хосуудад эргэтэн за та нар энэ дээр анхаараараа тий яг энэчнээс эхлэх ёстой шүүч гэдэг юм уу тий нэг тийм нэг зөвлөгөө өгөөч тий. За миний хувьд бол би яг нөр 12 жил амьдарч байгаа гинт Монгол нөө газар хөдлөд ирсэн. Тэгэхэд бол анх нилээн дасах гэж бас нилээн удсан. Тэгээд тийм болохоор яг нөө нэг одоо бас нэгдүгээр одоо энтэх ажиллаа тий ямар ажил хийх үү тэрийгэ олцоод төлөвлөчөөд ирсэн дээр байх гэж байна. Тэгэхээр миний хувьд би гинт нөгөө ирсэн. Тэгээд би яг юу хийхээ мэдэхгүй монгол хэлэн дээр хүртэл айгүй юм муу болцсон байсан. Шууд нөгөө Японд байсаар аваад ингээд тэр бас хэлээ бас тэг монгол хэлээ бас илүү сайжруулад тэг гадаад байх хүмүүс яалж аргагүй ингээд муудчт юм байлээ монгол хэлнэ. Тэгээ тэрийг сайжруулад байнгын орчуулахтай гэсэн монголоос монгол руу байнгын орчуулах. Тэгээд зөвхөн намд гэж ирсэн. Тэгээд тийм болохоор ингээ амьдрах одоо юу гэмдэ юун төлөө гадаадд амьдарч байгаа байлээ тий. Энд ирээд байр авах мөнгөө хийчээд гэдэг чинь хүмүүс чинь орох оронтой одоо болцоод тэгээд ажиллаа ямар ажил хийх тэрийг олцоод хичээд наашаа ирүүлэх зүгээр гэж бодож байна. Миний бодлоор бол яг эхлээд нэг ирээд бас энэ дээрээ яг таадаг цараад төвчээрээ том нь хэдтэй юм бэ? 3-т юм байна. 3-т. Оо за за. Баг 8-т. За жоохон хоёлоо жоохон аим зөрсгөө. Тэгээд яг самагийн хэлдэг бас яг үнэн. Энд ирээд бас нэг юу их стаар нэг төлөвлөчөөд тэгээ бас нэг дээрээс нь бас нэг гадаад байгаа тэр гоё соёлыг Монголд авчрах тий. Гадаадд гоё сурсан мэдснээ энд авчирч хэрэгжүүлэх одоо Монгол улсаа хөгжүүлэх тийм болоод ирвэл бас гоё ах гэж боддог. Тэгээ миний бодлоороос бас одоо нэг одоо залуу хүмүүс, залуу үеийн хүмүүс бид нар л одоо Монгол улсын ирээдүйг авч явах учраас одоо гоё болохыг хүлээгээд байгаа тахын оронд бас ирээд энд хамт тогтхолтаад энэ нийгмээ хамт гоё болгох бас гоё ах гэж боддог. Тэр нь бол гадаад байгаа залуучууд маань л уусаал тэгэл бүгд л ирээл гоё Монгол улсаа хөгжүүлэх зорилготой байдсан байлээ. Тэрийг бол анзаарч ирсэн. Мөн манай эмээгийн нэг манай эмээ чинь шагдрын тулмаа гээд ардын явган суулч байдаг шүү дээ. Манай эмээгийн бичснэг шүлэг байдаг байхгүй юу? Эх орон чинь дуудаж байна гэдэг шүлэг байдаг. Тэр шүлгийг одоо гадаадд байгаа залуучууд уншиж үзээрэй гэж хэлмээр юм. Яг тэр талаар битээр яг ярих гэсэн байхгүй юу? Ямар гоё юм бэ? Манай мөгийн бас хэлдэг үнэхээр үнэн шүү. Тэгээ бид нар л өнөөдөр эх орондоо очиж эх орноо хөгжүүлэхгүй бол зарим нэг энд байгаа залуучууд ингээ харахаар бас яг тэгж хэлдэг байхгүй юу? Гоё болохоор очиноо гэх тээ. Тэр чинь нэг одоо ингээ тээ. Хоол болохоор иднэ гэдэг өсөөд байгаа хүнтэй яг адилхан сонсогдоод байгаа байхгүй юу? Тэрээс өөрөө хийч болцсон байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо тэгтээ яг тэр хүний тэгж бодох нь тэр хүний л зөв биз те. Бидний бодол бол өөрсдөө очиод яг л одоо яг хиний илтгэр хутгалдаад хөгжилт нь ингээ гар бие оролцуулах юм бол энэ бол маш зөв шийдэл баха гэж бодож байна. Тэгээд бас уусаал тэгээд хэцүү юмд дурдуулаад уусаа амиг хэцүү юм зэрэг байна. Аа төвчрлээ те. Мөч цагаа төвчл зарцуулж чинь тэдний хэцүү үе бол хэцүү юм бол байна. Хажуугаар нь сайн юмнууд бас зөндөө байна. Монгол залуучууд одоо бүгд амар гоё хөгжиж байна. Бүгд гоё ингэ спортоор хичээлдэг болж байна тий. Бүгд ингэ зөв энергитэй аюу гоё болж байгаа. Тий. Тэрийг бас хэд бол таатаранд бичлэрэнд л амар их баярлж яддаг. Тэгээ та хоёр ч бас өөртөө яг үндэсний үйлдвэрлэл гэдгийг одоо яг хийж байгаа гэр бүл. Тэгэхээр энэ тал дээр манай монголчуудын үндэсний үйлдвэрлэлд дэмжих, хэрэглэх, авах тал дээр хэр болж байгаа бол тэгээ бас энэ тал дээр та хоёр юу гэж бодож байна? Хүмүүс бие бинийгээ бас дэмжиж, өөрсдийнхөө монголчуудаа хийж байгаагаа бас дэмжиж явж байгаа нь хэр байна тий? Тийм манайхан ч бүр дэмждэг шүү дээ. Танайхыг дэмжиж сагнаж чинийхийг хийсэн болгосон чамд итгээд гэлтэгдсэн шүү дээ. Тэгэл дэмжиж би авлаа, тэнцэнс авлаа, энэчэнс авлаа гадаадаас аягүй хүмүүс авдаг. Каргонд хийгээд өгөөч гээл тээ. Гадаадаас захиалга аяг хордог. Би тэр болгонд би маш их баярлж явдаг. Ингээд би юун төлөө миний хоёр дахь мөрөөл хувцлаа үр зохион бүтээгч тэргээр одоо ингээд ажиллаж байгаа. Тэргээ одоо би одоо байхгүй тий одоо Монголдо байхгүй заврыг ингэж одоо байхгүй ч яг юм тий байхгүй заврыг шаан шахахгүй л гэхдээ тэгж одоо захиалж ингэж гарахыг би аюу ингэж хүсэж ирмэлж ингэж хийдэг. Тэгээд ер нь одоо Монголынхаа эмийг л авъя гэсэн хүмүүс маш олон болцсон. Гадаад юм авч ингэж яхаар монголчуудаа дэмжиж манай одоо монголчуудаа хөрөнгө оруулах гэдэг тэгдэг хүмүүс маш олон болцсон байлээ. Тэгээд цагаар хоёрын зүгээс бол нэгт чанар гэж бүртгэл. Би одоо ингээд манай одоо 3 дахь коллекц гаргаж байгаа. Би хамгийн ингээд яадаг юм болохоор нэгдүгээрт материал, хоёрдугаарт би оюутал маш цэвэрхэн. Манай салон бол оюутал маш цэвэрхэн хийдэг. Тэр тал дээр бүр яс ингэж яадаг нэг Японд нөө удцсан нөө юм нөө яс ингэж хийдэг нэг муу зангилуу сайн зангилуу ингээд наалтцсан. Тэгээ би одоо яг бүх юм яг тэгж хийдэг. Тийм бол манайхаас юм авсан хүмүүс бас ингэж бас их дуртай байдаг л юм шиг санагддаг шүү дээ. За тийм Монголд очихоор битээр танахаар очиж зочилноо, танаа юг үзнэ. Бүр яг би ч гараараа барьж үзээ бүр хорхоо үзнэ. Яг ойсон байна уу? Хүмүүс дэлгүүрт орж ирээд хамаг юмээс өгөөл онгоолгоос ойдлын хараад идэв шүү дээ. Тэгээ танаа ч аавч ойдлын сайн юм байна гэж тэгэл хэлээ байгаа. Тэг баярлаад идэв. Яа өглөө миний өглөө зангаас уулч гээд. Ааха. За юу манай монголчууд чинь тэгээд өндөгнөөс ч өг олж харддаг тийм онцлогтой юм байна шүү дээ. Тэгэхээр тэрний чинь би өг харуулахгүй тулд өндөгч өг үз байж болтын шүү гэдгийг бас тийм. За окей. Тэгээ Монгол бүгдээрээ Уулзъя. Удахгүй бас битээр Монголдо очино. Аа тэгээд битээр бас Монгол он гаргаад битээр удахгүй очино. Тэглээрээ сайхан уулзаад танаа салоноор очио сайхан зочлие. Дээрээс нь бүгдээрээ сайхан копи ууцгаа жиг амдаараа сайхан уулзцгаая. Тий. Тий. Одоо тэ амдаараа уулзаж ичээ юм аа. За ингээд нэвтрүүлгээ дуусгах уу яах вэ? Тий. Аа өөр бас яри хэлээ гэж бодож байгаа дунд нь хэлж амжаагүй ч юм уу тийм юм байгаа юу? Надад байна. Би тэр бас ихгүй яах хэлээ. Миний бас нэг дурсамжтай мөчгөл ер нь зөндөө байдаг гэхдээ бас би одоо болтно энэ тухай би ярих дуртай. Манай хөвч нэг 10 жилийн сүүлээр чинь их сургуулаа төгсөөд надад нэг хамгийн анхныхаа ажлын цалингаар надаа энэ engagement bank-ийг авч өгч ирсэн. За. Энэ бүгдэнд би амар хайртай. Тэгээ надад нэг хамгийн анхны цалин гэдгээрээ тэргээр авч өгсөн тэр сэтгэлд би амар их баярлагдав. Тэрийг хаалцсан гэж мартчих тэр үү. Ямар гоё юм бэ. Нэрээстэйгаа юм шиг. Нэрээ санаас та хоёрын хамгийн анхны гэр бүлийн орлого гэх юм. Гэр одоо энэ хамтарч нийлснээсээ хойш одоо хамгийн анх гэр бүлдээ зориулж юм авч исэн юм ч юм уу те. Тэрнээс бас санаа байна. Тэр сонголт нь юу вэ? Яг гэртээ зориулж. Тий. Яг хамгийн анх манай би ч нөгөө эмээгиндээ байдаг гэсэн дээр манай эмээгийнхаас л битээр амжилт эхэлчихсэн. Тэгэл Viva City рүү байр түрээсэлж гараал. Тэгээд тэрнээс ч өмнө би чинь нөгөө нэг 4 сартаа авах чинь нэг яг түн шиг санал надад ирж ирсэн шүү дээ. Тэгээд орлоо гэсэн чинь манай ээж манай хоёлаа дургуцаад ялснаа төгтөө юу тэмцээнд орох юу яриад байгаа. Тэгэл чи дуулж үзэл тэгэж чадахгүй л яах юм гээд онгоо олно гээд. Тэгээ би нэг л орж үзсэн нэгээс би чи өөрөө аюу дуулах дуртай, үзэлэх дуртай. Тэгээ би үнэхээр ин тэгээд дуучин бол чадах нь үгүй юу гэдгээ би нэг цар үзмэрс нэгсэн биш аюу олон юм их тийм олон юм уу жоохон тийм өссөн тийм зантай. Тэгээ ганцхан амьдрах юм чинь бүгдийг хийх боломж нь байвал би бүгдийг хийж үзэх тийм оо хүсэлтэй гэх юм уу. Тэгээ тэр боломж нь надад гарч ирсэн болохоор би энэ хоёроос зөрөөд би орж исэн. Тэгээ 5 сартад нь одоо эхлээд тийм ороо тэгээд тэрийг яг түншгээ дуусаад бид хоёр Viva City-гээс эхлээд тий. Би байр зүрээс явж саяхан бид хоёр байртай болсон. Оо за ямар гоё ямар мундаг юм бэ. Тэгэл хэдэн жил лизинг хөтөлөл явна. Лизинг л амар юм байна гэж. Ингээ өөртөө бүх юм ингээ хийгээ өнөө би ч амар гоё амттайгаа зүтэй тий. Тийм тэр юм бол амар баяртайгаа ялангуяа анх бол стал хоёр талаас яг чөл нийлж исэн. Тэгэл одоо хамтдаа зүтгэсний хүчнээс одоо үеийн амьдралаас ингээ зохицлоодсон байж байгаа бол маш их баярлж байгаа. Гэтэ шинэ хамгийн анх юу авлаа? Хамгийн анх юу? Хүүхдээ оруулсан. А тийш хүүхдээ оруулсан. Гэр бүлтэй зориулсан. Тийм ээ хүүтэй л оруулж ирсэн. Тэгчээд нөгөө нэг тустай гаргал. Би бас эдгээр жоохон санал тавилган байт юм байлээ. Тэгээд тэрний дараа өөр байр түрээсэлж гарахтаа тавилгаа гэж авч ирсэндээ сая жигнээс өөртөө гэсэн байртай олцоод дахиж шинээр тавилгуудаа авсан. Тэгвэл тэгээд нэг амар юмд мөнгө тэгж аюултай нэг үнтэйг ингээд бас зам байдгүй. Аль болох өөртөө бүгдийг ингээ хийх дуртай. Аль болох энгийн л. Одоо ари гэрийн юмнаас та хоёр өөртөө юм хийсэн үү? Сая галзуухныхаа тавилгыг нэг ахтаа нийлж хойлох нь хийсэн. Бараг 10 сая төгрөг болох байсан галтгоо битээ 2 сая 500-аар хийж тассан. Оо ямар мундаг юм. Хүмүүс амар их асууж ирсэн. Тэгээд хэлчихээ ихээр одоо юу гурай ингэж бодох юм болов уу гэж бодчих. Тэгээд угаасаа тэгээд боломж нь тэр байла өөртөө хий гэсэн бодолтой байсан болохоор тэгээд өөртөө хийгээл бас ингээд 100 айлаар ингээд битэр чинь за өөртөө хийчих шиг юм тийм ээ ингээд тэгээ явж байгаад нэг айгүй сайн ахта тааралдаа. Тэгээ манай хүн тэр ахта нийлээд хоёлаа галзуухны тавилга тэгээд коридорын шкафа хийлгсэн. Аа, тэр ахайхаа уцыг өгөөрэй гэдэг. Тэр ахтайгаа танилцуулж өгөөрэй. Ерөөсөө яг тэр л хамгийн гоё юм байлаа. Хамгийн амттай. Тийм, тэр юм байлаа. Тэрнээс ч хүмүүс ингээд юу гурай энтри гэх тийм бодох тэрмээр хамаагүй. Одоо энэ Европт ингээд амьдарч байгаа эдрийг ингээд харахаар чи ингээд энд байгаа европын ч ерөөсөө л өөрсдөө л хийгээл а тэгээд яагаад өөрсдөө хөдөлтад авчих тэр хүнд мөнгө нь байгаа бүх юм нь байгаа мөртлөө өөрсдөө хийгээд идэг. Тэгээд тэр нь эргээгээд хийснээр дараа тэрийгээ ингээд өөрсдөө идлээд хэрглэж байгаа тэр нь үргэлж кайп өгдөг юм билээ. Тэрнээс хүн чинь ингээд саяас амбиас анзаарсан би яг нэг хилцэн ч гэж би тэгэл мод зодны өргөж барайл ингээд зогсчихсан. Тэгэл цүлд надаас утгаараас өөрийнхөө бас нэг тусал за нэг гар би оролцсон гэдэг утгаараа одоо ингэ харахад бол амар гоё. Тий. Тэр нь илүү кайп өгч байгаа. Тэрнээс биш. За би галтгоондоо ч юм уу тийм брендийн ширээ авцсандаа сандал дээрээ суух болгондоо тэр брэндээ бодоо сууна гэх. Тэр шиг хотлоо байхгүй шүү дээ. А өөрөө хийцэн юм дээрээ суугаад өрөө хөтөдтэйгээ хоолоо идээд аав нэний хийсэн ээж нь тэрийн нисийгээ яргачд тэрнээс кайп авах нь тэр нь л хамгийн гоё юм бэл. Тэрийг хэлчихсэн. Тэ яг л тийм шүү. Манай салоны дээр эсгүүрийн ширээг мэрэг бүрт бүтээр өөртөө яваад ингээд одоо төсөөл төвчөө өөрөө ингээд аваад би энэ тэнд бөмбөм мөр дээрээс нөгөө нэг ширээний хөлмөл хямдруулж гоё нөгөө нэг дээдлийн тавцангийн авах ганц хөлийг авчигээд тэгэж мэгж авч ингэж юмнуудаа хийсэн. 50 мянга хүртэл одоо дэлгүүр доторх байгаа тэр 50 мянгаыг хүртэл ингээд өөртөөс ингээд хамтраа тий нэг ахаар бас ингээд хийлгэж мэлгээд ер нь энэ тийм захиалгагүйс илүү өөртөө загвараа гаргаад өөртөө их надад их гой санагддаг. Яг тэр одоо бол өөртөө л хүсвэл хамгийн гол нь болохгүй юм гэж байхгүй болсон байна. Байдгүй юм ч гэж байхгүй болсон байна тий. Одоо 100 айлэр явлаа бүгдээ нэгээд ийм микс ингээд өөрөө зураг гараа явуулахад тэнд байгаа хүмүүс тусалж байгаа байхгүй юу. Ийм их юм ба чамд ийм хэрэгтэй, ийм хэрэгтэй гэхэл энэ чинь тэгвэл хаана нэх юм гэхээр бүгдийг хилээд өгч шин. Тийм болцоо үрдсэн биш тий. Өөртөө л яавал өгнө. Бас залуу гэр бүлүүтэй заавалчгүй тиймэрхүү юмн дээр өөрсдөө чадах юмн дээр бас нэг амир их мөнгө үрээ тэрнийхээ онд мөнгө өр хөхтэй зарцуулаад тэгвэл илүү тий хэрэгтэй бол зөв сонголт шүү гэж тий. За за тоорос өстой чухал юм мэдээж явлаа тий. Баярлалаа. Тий. Ер нь тэгээ бас залуу гэр бүл байтугай залуу хүмүүс ер нь өмсөж зүүснээрээ биш те дахиндаа бас нөө юу хийснээрээ те өөрөө юу бүтээж ийн тэргээрээ их чухал байдаг гэдгийг бас алуучуудаа бас би хэлмэрсэн нэгдэг. Хэтэрхий бас ингээл гангалгаал ингээл ингээд дахихаа орно ингэчүүд эн чинь илүү их чамаг те чимж байгаа те өөрөө юмаа хийгээд өмсчдэг өөрөө ингэчдэг өөрөө бүх юмаа хийждэг тийм байвал бас залуучуудад бас хэрэгтэй гэж бас их боддог. Тэгээ бас тийм болохоор бас нэг мэддэг юмаа би их одоо бас юм хамаар ингээд лайв маяг юм битэн видеогоор бас ингэж харамгүй ингэж харуулдаг. Зарим хүмүүс яагаад хийж байгаа юм харуулаад байгаа юм хүмүүс санаа гэж хулгайлж ирдэг тийм. Хулгайлаад харин хийвэл сайн шүү дээ. Миний харин хийж байгаа юм таалагдаад тэр хүн хийж байгаа юм чинь тэр хүн өөрөө хийгээд хүмүүс хийчихэж байгаа юм чинь тэр хүн хэрэгтэй юм чинь гэж би бодож тэгж яадаг. Угаасаа орчин үеийн залуус маань угаасаа л одоо юу өмсч юу заагсаа өөрөөр бас юу хийж чадчихагаараа ус өршөлтөж тэрнгээрээ ингэж бивинээсээ ялгардаг болсон байна. Тийм шүү дээ яг үнэн тийм. Тийм ёстой үнэ хэллээ. Ерөөсөө л энэ яг та хоёрын энэ яриад байгаа зүйл чинь л хамгийн зөв бодлоо тахгүй яг зөв бодлыг юу хэлэхгүй гэдэг чинь ерөөсөө та хоёрын ярьсан юмыг хэлээд байгаа байхгүй юу тийм. За ёстой зөв улсуудаа оруулсан байна өнөөдөр. Гэхдээ ер нь тэг хүн тэгээд 90 сар бол байгаа л тэгээд хоёр идэггүй хоосоо хонохгүй байвал их болсон гэж боддөө шүү дээ. Тэгэл гэр бүлэрээ сайхан орой хоолоо хийжтэй л тэгэл байж ивэл тэгэл хангалттай шүү дээ. За Монголд очиж кофе уугаа суухаар их юм яах юм бай та боо. За тэгээд би даанс кофе уудаггүй. Кофе чам би зүгээр цай. Яа ингэж байх бол. Ая уралаад ч юм уу эсвэл залуучуудаа одоо тэгцгээ эсвэл залуучуудаа тийм бай сайн сайхны үстэг ч юм уу те. Аа за миний хувьд л одоо хүмүүст бас одоо залуучуудаа хэлэх үстэй юм бол одоо хүмүүс битээ тэгж муу юмд их явчихж байгаа чи хүмүүс биенийгээ дэмжиж байгаа чи ямар нэгэн хүн одоо ингэ юм ингэ хийж яхад битээ ингэж нэг хүмүүс ингэ доош нь татах юм тэр хүн ч гэсэн дотроо маш ихээр ингэж хичээж юмудаа ингэ хийж идэг болохоо ер нь нэг нэгнийгээ их дэмжиж те өөдрөг өнгөж өөдөн татж ингэж байж сураасаа гэж би боддог. Яа тэр аюу хүмүүс ингэ л одоо фейсбүүкээр ингээ харж байхад дандаа доор нь ингээл хүн ингээл хийж байгаа юм гээд муулаад тий тэгж кайф авдаг ч юм уу тэгэх юм бол манай уус гүгчихгүй шүү дээ. Ингээ би бинийгаа мундаг ингээд одоо сайн байна гэдэг одоо юу гэдэг лээ үгийг нөө нэг харамгүй хэлнэ гэдэг шүү дээ. Магтаалыг магтаж сураад ингээд хүмүүс би бинийгаа ингээ сайн дэмждэг болоосай гэж би Одоо урайлж маран тий. Би бинийгаа одоо адилхан залуу хүмүүсээ хийж байгаа нэгний байнгал дэмждэг байгаарай л гэж хэлмээр байна. За. Мөнгөгийн миний хувьд бол бас яг ялгаагүй адилхан. Тэгээд нэг хамгийн гол нь бид нар ч одоо бүр яг сошиал ертөнцид бүр яг амьдарч шүү дээ. Угаасаа тэм чинь яг бас л адилхан тэнд ингээ байнга цагаа өнгөрөөж байгаа л юм чинь бөөнөрөө гоё яг ингээд эрэг гоё байцгааж сурцгаая гэж хэлмээр байна. Яг үүндээ залуус бид нар бол нэг ингээл ус төр яриад тэр амар ядаргата тэр нэг хэрүүлэг яриад ингээл цаг ураад их үндэ яг үндээр шаардлагагүй. Хайрын сайхан одоо юу шүү дээ стресстэй тэр цагаа өөрийн зарцуулдаг ч юм уу зөв бөөнөрөө сайхан тийм бүр яг бүгд тийм позитив бүгд тийм эрэг гоё байцгаая л гэж хэлмээр байна. Тэгэл дөрөвсөл Улаанбаатар бол угаасаа л төвчрэн шүү дээ. Угаасаа л төвчрэн тий. Тэр нь тэгэл төвчрэл нэрвдэл зэрэг ингээл бичээл ахын оронд хэдэн минут юм нэрт гардаг ч юм уу эсвэл ойр яриаггүй ээж рүүгээ залгадаг ч юм ахруугаа залгадаг ч юм тэр юм зогтмор зэрэг болохгүй тий. Тэр одоо нэг бохимжаа юмнуудаа бас арай нэг эрэг талаас нь ашиглаж сураад тий ийм байцгаая яал гэж хэлнэ. Би л ошол чамжгүй бэрэн төрөнд ошолчдаг л байна. Ийстэй болохгүй. Чиний хідэлж ингээл явж байгаа. Сөргөр нөлөөлөд байгаа юмнуудаа аль болох эрэг болгоол тий. Нөө нэг баян муу юм бодоод ингээд стресстэй л ингээл ахаар баян юм эрэг гоё юм бодож байна. Гаял. Тийм бас өглөө шууд босоод нөө нэг хүмүүс ингээд Facebook мөнхтөр айгуу тийм одоо нөө нэг тийм юу оруулдаг сөрөг мэдээлэл их оруулдаг эсвэл сөрөг нөгөө нэг комментер ингэж одоо өөрөө юм бичмээрээс нөгөө хүнийгээ бас бодож ивэл зүгээр юм шиг санагддаг. Тэгэхгүй бол нөгөө нэг өөрөө дотор муугаас дахиад нэг хүнийг бас давхар ингэж өөртөө амжилт нэрвдүүлээд тэгээд тэгэхгүй зүгээр дандаа л эрэг юм ер нь эргээр өглөөг эргээр эхлүүл оройч нь тэр өдөр чинь тэр чигтээ өдөр гоё тийм байж дуусна шүү дээ тий. Хүн өглөөг яаж эхлүүлэн тэргээрэл тэр өдөр чинь угаасаа дуустдаг. За. За ястаг баярлалаа.